Монзун анхны мэрэгслийн үлэмжч анхд ойги мөнгөн менежер Японы улсын мэрэгэн Такаши Моримото ирээдүйн шилдэг хүлэмжчдийг төрүүлэн гарах зорилгоор Сүмидэ Улаанбаатар хүлэмжийн клубиг 2013 онд үүсгэн байгуулсан мિલ્ээ. Өсврийн хүлэмжийн Сүмидэ Улаанбаатар клуб энэ жилээр хүрээгэтэлж илүү олон хүүхдийн хүлэмжийн системтэй бэлтгэл сургалтанд хамрагдах боломжийг олгохоор ажиллаж байна. Үүний үрэн тэд сонгогнархын дөргийн ирээдүйн зогцлын 82 дахь сургуулийн сурагчдыг өөрийн клубийн бэлтгэл сургалтанд хамруулж эхэллээ. Маа сумул олол онцлогтой 10-14 насны 6-7 дуусаар ангийн 1200 гаруй сурагчтай гэдэг учраас бол хөл өмгийн спорт сонирхдаг хүмүүс бол маш олон байгаа. Тэгээд энэ баг насны хүмүүстүүдийг одоо ингээ хөл өмгч юм болох юм ажилд одоо энэ хаос юм менежер мэрэгжлийн менежер багшлжуулагч нар хамтарч ажиллаж байгаа нь үр дүнтэй болох бах. Тэгээдс хүүхд шилдэг хөл өмгчд бол гатар гарна гэдэгт итгэж байна. Их 82 дугаар сургуулийн сурагчд мэрэгжлийн Японы дасгалжуулагчийн удирдлага дор хөлөмбгийн спортоор систем төгөр хөгжүүлэх боломж бүрдэж байна. FC Сумида Улаанбаатар багийн дасгалжуулагч Жун Фукуда өмнө нь Хитэд ээ орнд өсрийн хөлөмбгчтэй ажиллаж байсан туршлагатай нэр. Өнгөрсөн жилийн нийслэлийн тэмцээнд FC Улаанбаатар багийн бүрэлдэхүүн тоглож байсан монголчуудын танил нэг юм а. Корицане өнөөдөр гадаа хөтөн байсан ч үүнийг үст тон ийм олон монгол хүмүүс ирсэн. Миний үд үнэхээр их баяртай үйл явдал боллоо. Бидний хүлэмж тавлах хүсэл ирнэ үзл. Надад цаашид тэдэнтэй ажиллах их урам өглөө. Энэ ирчээрээ хүмүүсттэй амжилттай ажиллах болноо. Би өмнө 8 наснаас эхлүүлээд өсвэрийн хүмүүсттэй олон ажиллаж байсан. Японд, Люмин, Францوسд ажиллаж байла. Одоо монгол хүмүүсттэй ажиллахад их таатай байна. Өнөөдөр Сүмидээ Улаанбаатарын тасгалжуулагчдын баг анхны бичлэгээ ихээр 82 дахь сургуульд ирэхэд 100 орчим хүүхд идсэн байсан тэдний таамаглаж байснаас хэд дахин давсан тоо байлаа. Энэ нь Монгол хүүхдүүд хөлбөмбөгийн спортт маш их дур сонирхолтой харуулсан нэгэн үйл зүйл боллоо. Хүүхдүүдийн өндөр итгэх цаашид Сүмидээ Улаанбаатар багийн мөрөгчлнүүдийн тэдэнтэй хамтран ажиллахад маш их урам зориг өгсөн явдал боллоо. Гэвь наа тэгээд хүүхдүүд төрж гисэн сайхан дулаацаад гүүгээд багийнхантаагаа цуг тоглоод ялс байхсан дээр баяртай байна. Манай багаасаа ширнд тоглож байсан л та найз автааг нь ялжгаад Энэ бол атал бүр мэрэгжлийн тасгалжуулагчтай цог хамт тоглож байгаатай байна. Би Монголын өвлөмгийн хүлцэд өөрийн хувийн нэрийг оруулгыг төсж байна. Ийм ч ухраас Сүмэд Улаанбаатар 82 дугаар сургуулийн хүмүүдэд туслах шийдвэн. Бид хамтран ажилласнаар 4500 гаруй сурагчтай энэ сургууль хүл өмгийн багтаах болно. Энэ сургуулийн хүмүүд тоглох их сонирхолтой. Энэ бол их чухал. Сүмэд Улаанбаатар багын Японы сургууль Чүн Хүгүд. Энэ сургуулийн багт ажиллана. Бгүүдөө өмнө нь Япон, Руми, Франц зэрэг орнуудад ажиллаж Их хүсүмүүд Улаанбаатар клубийн зүгвэс монгол хөлбөмбөгчтөй өсвөр наснаас нь ихэж системтэйгээр бэлтгэл сургалт хийлэн сайн тамирчин болохыг зорин ажиллаж байна. Эдгээр хүүхдүүдээс олон шилдэг тоглогчд мэдрэгшлийн хөлбөмбөгчд шин мөрөнгүүд олноор төрөн гарч ивжээ.